гэн авчулсан гэд хүн нөхцөл гэрээ хэлцэл хийгснийг мэдж байгаа л да. Гэхдээ нэг зүйлийг ахаа олон улсын валютын сантаа бас ярих болцоо цааштай байна уу гэж би хараад байгаа. Ягаад тэгэхээр энэ цалин хөдөлмөрийн өлсөнд шатлаад татвар ноогдуулах асуудлын тухайд энэ төслийн нөгөө дөрөвт заасан 84 мянган төгрөгийн хөнгөлтийг нэмэгдүүлэх заалтгаа шууд холбоотой байгаад байгаа. Тэгэхээр энэ хоёрыг нэг хамтд нь авч үзэх шаардлага байгаа юм. Ягаад тэгэхээр энэ өөрчлөлт нь өөрөө нөгөө нийгмийн даатгалын хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуультай бас холбогдохлоор яг энэ цалин хөдөлмөрийн хөлсний орлого авдаг хувь хүмүүсийн хувьд эрүүл мэндийн нийгмийн даатгалын шимтгэл төлн дээрэс нь татвар нэмэгдэнэ гэдэг давхар дөрвөн ачаалал нэмэгдчихээд байгаа учраас л энэ асуудлыг бид нараас авч үзэх хэрэгтэй байна гэж би үзээд байгаа юм л да. Ягаад тэр нөгөө хувь хүний орлогын албан татварын хуульд зааснаар таван төрлийн орлогоос зөвхөн энэ цалин хөдөлмөрийн хөлстэй холбоотой хэсгээр нь л татварын шатлалаар харин бусад хэсэг нь болохоор 10%, 5%, 2% гээд тэгш бус байдал үүсгэх зарим нэгэн татвараас бас зайсхийх ийм бол магадлуудыг үүсгэх гээд байгаа учраас л энэ асуудал анхаарал хандуулаач гэж санал гаргасан юм. Тэгэхээр энийг шийдэх арга нь гэхэлэр шатлалыг сарын 1.5, 3 сая, 5 сая гээд үзчихлээр жилийн 18 сая, 36 сая, 60 сая гээд шатлал үсээд энийг өөрөө нөгөө жилийн 84 мянган хөнгөлөлтөө цалин хөдөлмөрийн хөлсний доод төвшөнтэй хамтруулаад аваад үзчихээр инфляци мөнгөний ханш тал дээр ч асуудал үүсэхгүй, нөгөө талаасаа энэ цалин хөдөлмөрийн орлогоор амьдрдаг хүмүүс ч ачаал үүсэхгүй, ингээд давхар шийдэх болцоо байгаа юм. Тэгээ энийг 2018 оноос дагаж мөрдөхөөр ингээд явчих талаар үгэн олон улсын валютын сантаа ярих болцоо байна уу гэдгээр энэ санал гаргасан юм аа. Энэ үг нь бол олон хүний бас амьдралтай холбоотой асуудал учраас анхаарсаа гэж байна. Гэхдээ нэг их хүндэл үүсэх асуудал бол бас биш юм аа. За, санал хураалт.